Тэгээ хан уулт үргийн 15 дугаар хорооны өрхөн имлэгтэр ирсэн байна. За миний энд харагдаж байгаа шар хонх бол хамгийн хүнээ бодсон ухаалаг хэрнээ зардал багатай шийдлүүдийн нэг юм аа. Ба яг энэ хонхон дээр дарахад байгууллагаас ажилт нь гарч ирч өндөр настай хөгжлийн бэрхшээлтэй тусламж хэрэгтэй байгаа хин нэг гарч ирч авах юм байна. Тэгэхээр үүгээр үүшлүүлсэн хэрэгтэй сэтгэлийг одоо хүргэе. Мэдэн шиг өндөр настай тохолгар муутай, нүдний хараамаараа муутай, тэгээ явгаад байхдаа юутай бас энэ тэнд байнга яваад байдаг хөнгө болсон ийм газар чинь ирээл энэ хараа бахийн дарахтаа зэрэг дотроос хөнгө гарч ирэл үйлчлэл бидэнд үйлчлэж өгнөс чи одоо энэ их л гоё санагдчихжээ тэгээ одоо бид шиг настаа ус тий энэ хүний үйлчлэл бүхэл газар ийм тавьчихвал их зүгээр юм байна л одоо өндөр настай хүний хөвч гэсэн Монголын иргэний хөвч гэсэн хотынхаа соёлжилт гэсэн одоо их сайхан санагдчихжээ тэгээ ер нь одоо нэг бас нэг гадна талдаа бас нэг иймэрхүү хонх байрлуулчвал одоо ямар нэгэн үйлсүүлэх гэж байгаа энэ альбан газар руу орж юм уу одоо нэг дэлгүүр суур үйлсүүлэх гэж байгаа хүнд бол энэ бол бас тустай. Хэрэг хотын хүн гэвэл дэд бүтц барилга байгууламж цэцэрлэг талбайн түүний бий махад харин хотын иргэдэн түүний оюун сэтгэл зам төрхөн болно. Тиймээс манай хот хэн байх вэ гэдэг нь оршин суугчдаас шууд хамааралтай. Жижиг мэт боловч энэ мэт хүнээ бодсон шинэлэг өөрчлөлтийг байгууллага бүр хэрэгжүүлэхэд хүмүүрийн оролцоо чухал.